За хай гайс тэгээ бүгд өнөөдөр Simpsons гэдэг Burning Map-ийг тоглосон. Тэгээд яа. Манай хамт дүнсээ нэг талах юм уу боо гэж дуусглаа. Яа? Үнэн биз дээ. Яа. За хөөдөр. А энэ гурван map-уудын нэг дээр хамгийн удаан амьд үлдсэн нь ялан. Тэгээд та нар миний хуучин мэдлэг үзчихсэн бол ялан мэдж байгаа бах. За эхлэх үү. Ер нь анда ойл үзэд хэрэг байгаа юм уу та анда. Миний хоч хон тодорхой шүү дээ. За би нэг сонгоч. За ер нь яаж тоглох мэдээ бастал бро. За эхэлцгээе. За гоо гэхэд доошоо буулаа. За байц. Шатаж өгчгүй хүн шиг тэгээд нэг коллапссан шиг байж хад болно. Би бол айтм одоо бол цуглуулж байна. Айтм цуглуулах юм бол давагт нь юу юм? Энэ айтмуудыг ашиглахгүй юу? Нэр зүгээр энгийн байгаа блокуудыг битэн эвдлээрэй бро. Аа мэдчих юм чи. Тэгээд бигас айтмуудыг цуглуулъя. Айтмуудыг цуглуулах юм бол удаан юм биш үү? Оо энэ тийм тийм. Оо чи тэрэгтэй байгаа шүү. Хоёул эсрэг талтай юм да. Тийм ээ гэхдээ ёо бас суг. Бомаа. Яс телепорт хий, яс оч. Ёо ингэж үхэш. Ёо why you so dumb? No way. Хортл. Ман гүүчин. Speed дуугаа үгүй штэ ман мэдчихсэн юм штэ, you know. Oh fuck. Оо. Ахтаа та битгэх бол ёо. Fucking so dumb piece of shit юм ба чи ямаа. Яг түүтэй болсон юм уу хааши яад нэг юуныха. Дашага. Баарт энэ. Аха. Дави дашага орлоо. Ии. Мен тэгт яаж тэр уулчих вэ? Окей. Наад дээр чи яахчихгүй. Наада хин удаа амьд үлдэхгүй. Өө тийшээ гарч чадахгүй биш. Аа шээ. Ее. Тэнийг идэж зогтох гэж үдтэй юм уу чамаас? Яа чаа. Ее зогтцоо. Нэр ингийн зүгээр барилгын блокийг хэвдэл тасахгүй шүү бро. What am I gonna do? Fuck. Нана чи хөксөж өгөх юм дээр биш. Ее дээр лав орж ирж идэг. Ее шатчих нь үү. Fuck. Fuck шатчих. За ядаж лавны галанч чакра өөрийн галанч чакра. Оо би нэрээ ингэж гарчих юм биш үү? Fuck. Нэрээ тийм тий. Оо би ямар тэнэг юм бэ? Анда плинтер надад задлаад өгч шнийг. Плинт байхгүй шүү дээ надаа. Оо би газар плинттэй илүү. Тий. Fuck өөрийнхөө плинтер тоглолтог. Ее шутаж өглөө. Ее. Өөрийнхөө юм шүү дээ. За болцсон. Амьд уу? Ее fuck лава ирч байна. Мент. Яа fuck. Ма. За за яч хараа. Оо fuck. Чи намайг хаах. Fire TV. Fuck. Shit. Оо би өгчлээ. Дааш. Ман эндрэш. За. Өглөө юу? Easy one point. Ман мент. За нэг нэр. Тэмүүгээ нэг point би 0. Яа за өгсөс. За айтма clear хийгээрэй. Айтма да хаяраа. That was fun, yeah. Аг хитэр байдаг юм уу гэж байна. За, окей, шүү шийдчихлээ. Санитер, плинтер клачлдаг ямар гоё клачлч юу, тий? Чи яаж клачлсан? Мент плинт байсан байхгүй юм даа. Окей. Тэгээ тэр нь гэрэл ерөнхийдөө. А за, хуцаасаа, газ хуцаасаа л хурдлаа, хуцаасаа. Тий. А за, характераас тоглолт болгон дээрээс өлөх юм, тий? Тий, тоглолт болгон дээр өөр одоо өөрийг сонгоно. Окей. Наа би нэг апмаргүй байна. Омерч. Нэм. Воо, энийг авчихсан юм. Regeneration. Би нэг автсан шүү. Зисаг автсан шүү. Бай, сум олдд юм уу гэн. Сум олдхол ах бодвол мэдхгүй бол. Такас авсаа тасгарай. Микаса. Хортлачтай Микаса, хортоо хуцаа солиочтой. Би тийсэн яд шүү дээ. Би тийсгүй нэ гэж. Шүүд. Ава. Чиси миний аав штэ энэ кинон дээр бол энэ хүүхэд кинон дээр бол. Дади. Та намайг ийш оруулж яах гэж байгаа вэ гэж. Өд ийш орох уу? За. You deserve this. За хэлтгэ. Oh fuck. Oh shit. Энэ дахиад лав бистэ юм. Дахиад лава, бүгд лава. Окей, map-ын жоохон төрдөг ээ.
Чи хөдлөө мэйфа мэдээд идэх шүү. Яа. Яг гэдэм бэ? А зүйлээд хоёла. Fuck out үүдээ татаад байнас. 108 дуу. Ахаха. Яа, та байли байли. Чи нараас нана гарцахгүй юу даа. А та би энэ PVP дээр сайн л та. За за шиг. Фактор. А фактор. Үхтээ үү. За за за. I'm done with this. Shit my man. Fuck. Я үхлээ fuck. Нэг олд найт гэдэг чинь юм уу? Хөл рүү нөрөхгүй. Safe house байгаа юм болоо. Safe руу. Танаа. Оо, мэнс бүрэл гоё юм болсон. Юу болсон? Намайг алсах гэж хэдэв ёо. Дэрний най. Оо, fuck би ямар су fucking down. За, зүгэр зүгэр зүгэр. Дэрэс байгаа. Дэрэс үе. Ман харж чинь харж чинь. Дэрэс лава амж чинь аа. Йе, шат хэлтэ, шат хэлтэ. Yeah, энийг авч чаддгүй юм байна. Fuck. Yeah, fuck та. А за. Чи хайш явцсан, дош явцсан. Хөл рүү орсон. Гэс бугаа дэрэ. Нөгөө хүн наадах нь за, шинад чинад шинад амьдрахгүй юу гэж. Йе, яг миний дэрэ слава явж чинь. Fuck. Энэ хэрэггүй юм байна. Йе, яг дэрэ слава явж чинь. Shit, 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 shit. Аа, энэс дээр хоёр юм байхгүй мó. Fuck. Йе. Оо, ийм байс юм уу? Өчиг мэнийг оцход юм уу? Йоо, энэ үлдсэн шээч. Fuck, ийм байс юм мтэгөө. Оо, нөгөө. Йек. Чиш. Чиш. Йе, дараасах чатаа шээч. Оо, I'm gonna use this. Fuck, ой, я шатта. Fuck, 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 fuck. Шатла, үхсэ. Йой. Мен үх, мен барахтай үхгүй хөө. Чи мэрэгээ юу ич. Харалч нэрэг шээ. А за би тоос тоос. Би бол ихтэй. Би үхэх юм байна ста. Йоо, fuck. Мен бүр нэг ч дэмэж авахгүй шүү дээ. За би яг ми 2 лавны дунд орол би үхчихлээ. За за. Яшра, за яшра ялагдлаа, ялагдлаа. Яа, дараагийнх төр ялчих юм бол ёо, тийм байл шүү дээ. Ялчихвал яриач шүү дээ. Үгүй анда мен үхэхгүй нэ. Мен ингээд ингэж амьдраад байна. За зүхгүй чи төлөхөөс. Тэг тэг анда. Одоо ингээд эсвэл би нөгөө газар руу очиж телепорт хийчих юм уу? Тэгэл ч анда хүрээд хүрээч. Телепорт хийх юм бол хоёлоо үхэн шүү дээ. А, fuck. You know, right? Яа, та зэг үхчихэ. Оо, үхчихлээ. За, хавсаа сарай. Байлаа савах. Чи анда бүр геймер биш эсэм биш та. Эрис би чи геймер хавсаа дэсэв. Адам чи геймер биш, позер биш юм шиг. Яа, би ч бас геймер. Би нас чавцаа. Ха ха. Та чавцаа байгаа юм аа. Чи надад эмгэлтэй болдог ш. Гэлөө. Завцаа. Би хитэн айтэм хайцаа шүү зам. Тэс наша буугаад. Аа, сонгоцсон хувцаа. Одоо би телепорт хийлээ шүү. За эхлэх үү? Эхэлсэн л дээ уусаа. За эхэлчихэл байгаа л даа. Окей. Ой, бичтэй. Чи яга уралдаад дэн гэж шиг. Уралдах уралдах хэвээр үстэй. It's way too serious now гэж. А тэ яд чарэч тэ. 3-0 дэн гэж юу вэ дээ? Оо, энэ шиг юу вэ дээ? Шиг явлаа шүү дээ. Окей. Чи пейнтинг гэдрийг аваач амар клачлахад хэрэг болчих шиг. Оо, энэ зүгт. Оо, төмөр хамаалгаа байна шүү дээ. Iron helmet шүү дээ. Nice. Nice. Yeah. Яасан бэ? Яасан бэ? Аа, ёо, надад байсан мэн ёо. Fuck. Яг stack болчихлоо гэж хэлсэн шүү дээ. Ий, шатаа шаа. Шатаа шаа. Та их тэ таш богоно, таш богоно, таш богоно. Хайлтэ бис гш. Мэн хайлтэ. Йоо, fuck. Аа, тийм л хөт. Ни идэнгүүт ярьтээ. What? Хац чуу.
Надаш авцсан уу? Тийм байна анда. За жи жи тэгвэлч. Маша над нараасаа буугаад үцгэр үзэлтэй. Наасаа амьд авах гэсэн. Анда. Манд нь шатдаггүй блок байгаа. Тэгээ гадаа гарчлаа. Оо, ямар блок юм? Кварц. Окей, найс. Яа, мен яагаад юм алдаатай юм болоо? Чэнд боруу үнэдэг л бодчихжээ. Боруу үн тэгээ тавлагыг шийдчихжээ. Бисэн удаа амжихыг бодно. Тэгтэг. Би шийдсэн. Өөрөө бүгэлчээ суучих гэж. Би шийдсэн. Би шийдсэн. Оо fuck. Би шийдсэн. Шийдсэн хүүхэн гэдэг. Шийдсэн яшира. Аа fuck. Ингээд болоод амжилт боломжгүй юм байна да. Аа shit. Би жи жи. Оо чи энд тент л байгаа юм ба шти чи. А? Би ч юм ханаа чи мэдсэн дээ. А чи даар дээрээ сараад байгаа. Ее! Хоочгоо өрөөгөө шта жаллаа. Ии, ортас лав ачих. Би ханаа на үхлээ юу чи. Чи ма дэмэж авсан гэж сонсч юм бэ. Гүүгөө анда мен төрөө харин тэгсэн. Тамаа гарч байгаа гэж. Оо но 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 но. Үхэт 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 би чамаа харсан юм да. Клач клач. Найс. Үхцээ. Оо, дот блок шатчихдаг биз дээ. Тэтлээ ингээ бүтэн бүгд. Найс. Болоод аа. Тэ амьд орлоо. I survived. Энэ ч 2-0 юм да тий. 2-1 гэж. 2-1 тий. За окей. За би хам би хэр удаа амьд үзэх гэж байна. Competition. Оо, fuck you. Басахгүй шүү. Эпис ямар мангар юм бэ? Мьюзик сааганда хаацсан төглөдсөн. Тэрийг нэг нэх сетинг сурч ирсэн чи унцдаг ш. Аа, ой, that's bit jiji. Дос. Заа, 2-1. Яшира яслагш. Окей. Ашиг өдрөлтэй бра чи хана. Хана на. Ноочдаг. Оо, fuck. Йее, сок. Харж ирсэн чи дээр өвчтдэг ш. Окей, I want. I want to. Окей. Лата, баярлалаа бичлэг үтсэнд. Би нэрээ энэ хүний нэр чи надад нэрээ одоо энэ тоглож байгаа Тэмүүгэн гэдэг хүүхдийн зургийг тавих гэж байна. Ваа. Тий. Их царайлаг за pop гарсан баг гэж нэг. Тий, гоё зураг. За ингээд одоо cancer pesta гэдэг бүгдэнд нь харуулах хэрэгтэй ашиггүй. За зэнийсгээ cut л чарай гэж байна.